сайн байсан уу? Бид хоёр нь яран ирлээ. Манай чи ахын шин дуу гарчээ. Тэгээ бид хоёр нөгөө манай комментэн дээр санал болгоод битцэн байхаар нь бас давхар тэр дуун дээр угаасаа хийгээж бодож ирсэн байхгүй юу? Тэгээ тэр дуу болохоор амар явж ирлээ. Би нэг фэйсбүүкээр хайлт харсан гэсэн чинь угаасаа нэг явахаар юм билээ шүү. Ерөөсө нэг ер нь бол нэг шиг бүтүү үзэг байгаа шүү дээ. Хойло бүтүү үзэг байгаа. Чи нэг хүнтэй хамтарсан байсан уу яа гэсэн тийм үү? Мэдгүй. Одоо л үзье. Тогтлоод байна. Бид жоо гонцоо юм байна. А сон гуйл гинэ. Нэг хальт сонссон чинь бүр хөшөөд байна. Crazy crazy talk гинэ. Тэ зүгээр хамтарч. Зүгээр энэ хөгжмийн тоглоод бүгд юм яасан. Хөгжмийн хэмээд бид жийл үсэм сонгуул. Энэ бол сонгуулийн холбогдлолттой дуу яагаад хийгээд байна вэ? Манай чи яах юм? Сонгуулийн дуурс хийдэг шүү дээ. Тэгээд сонсөл та. Дуу нь одоо нэг нэг сонгуул болох ч байгаас хийж байгаа юм байна. Тэгж байгаа хаа дээ. Сонгуулийн. Мм. Чамд автам бом байм бэдэгдэ. Надад автам бом сохё. Би яг та. Аа, тэг юм уу? Тийш тий. Йоо, за ямар санагдчих вэ? Йоо. Чи яг дургүй үстэй юм аа. Би лайч бас. Бүр яг бүр жигээс нэг ийм юм хүлээгээдсэн байхгүй юу? Бүр үнэхээр амар сэтгэл хангалуун байна. Бүр ингээд бүр уйлах нэхгүй юу? Тийг үнэн байгаа. Үнэн байхгүй юу? Угаасаа тийм биз дээ. Яг одоо үед бол хүүхий хамаатнууд л хүүхийг иргэн тойронд ингэж бүсийн долоос хүмүүс л иргэд бол ингээл Тэгээ одод бодлоо ингээл юу яагаад ядуусын ардын хүмүүсд ингээд асуусан ч ихтэй тий ингээд баян ингээл ирэх мэдлээ баян гаруудын хүмүүсд нь болохоор хүн толгой дээрээс кофе асгаал тийм биз дээ монголчуудын зайлээд өгөн юм байна тий тэгсэн аав тэгсэн тэр охины аав нь бас нэг хуйлж ил өмгөөлчих чинь харин тийм болохоор л угаасаа тийм болохоор л энэ охтууд өгөөд ингээд амар аав ээжний том болохоор л амар өөртөө ихтэй байгаа шүү дээ мань ичиг ардын хүмүүсийн аав ээж нь тийм чад арга биш болохоор За пенга бас нэлгүй шүү дээ бас мэдээд юу арам мандаа жааж гана тий. Дээрээс ергөөдөө бас хүмүүжлгүй байгаа байхгүй. Тий шүү дээ хүмүүжлгүй байна. Манд мэдэн амар тийм биш ч гэсэндээ бас хүнийг хайрлах тий. Яаж тэгэж
Тэгээ яаж уур нь хүрсэн гэсэндээ халуун кофе хүн дээр хизээж хасах тийм ухамсартай хүмүүс биш байхгүй юу? Хар багаасаа биднийг ингэж хүмүүжүүлээг хүмүүсийг хайрлах гэж хүсгсэн болохоор хизээж тийм амар хийж чадахгүй. Тэгээ тэр хар одоо юу циц гэж байгаа байхгүй юу? Монголын хуулинд чинь циц тэгээ дэшээ хөх тэнгэр байдаг гэж байгаа. Хамгийн дээдл нь циц заа. Тэгсэн чинь цицийнх нь бүр дарга нь тийм аимшиг ямар ч ёс суртахуун бүдгийг өгцөн өгцөг базаад тийм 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 хүн шудраг ус тогтоож явах өнөөдөр Монгол яах юм тийм үстэй зүгээр цэц тэгэл дэшиг хөх тэнгэр гэж байгаа байхгүй бүх юм бүх ингээд хэрэг төв ингээд шүүх хамгийн эцсийн шат ингээд шүүхтэр ингээд очиад ядаг штэ ялна яла авах нь авал тэгэл явдаг тэгэхээр тийм юмыг ингээд юу шудраг ясыг тогтоодог хүн ч одоо тийм бахаар одоо Монгол ямар айгаа одоо тодорхой үсттэй бүр үнхээр ёо бүх салхатад ингээд явж байгаа тийм гэшээд тэр гадаадын Солонгос ядаж Монгол өгсөн байх. Гэхдээ тэр чинь бүр солонгосчууч яг тэр тал дээр амар тийм хүмүүс шүү дээ. Одоо ямар тийм одоо хууль цааз гэдэг иргэнийхээ одоо үүрэг хариуцлагыг одоо иргэний амар тийм хамгаалдаг. Тий, хувь хүний одоо юу гэхээр бүр сандраа. Хувь хүний одоо ясыг амар гээдсэн хүмүүс шүү дээ. За байж байгаа. Нэзий хүлэн байж байгаа. Би сатлаа. Нэг авч ивнэс бэ тавч. Уурчлах хэрэг гарлаа. Чарай цагч. Миний жамбаг нь. Миний нээц уусан. Миний нээс ч гэсэн манай жи бол үнэхээр яг хилж байгаа зү тий. Үнэхээр амар гоё. Тэгээл ингээл үнэхээр гоё. 16 тийм том биш улсын хурлын Усын хурлын гишүүдийн хүүхнүүд нь зүгээр л ингээл заваарал ингээл ягтаал ингээл явж идэг. Гэтэл тэд нар одоо ингээл ирээдүйд сайд альсгүй нэг юмны дарга альсгүй нэг юмны компани захирал болоод явж. Захирлын одоо ингээл яг үнэн хэлж байгаа. Захирлын хүүхд бид нар одоо ингээл нэрийг хэлж чадахгүй ч гэсэндээ ингээл уус мэджил хэчил ажил аа шүү дээ. Хинч заа юу? Ямар нэгэн үйлдэл ингээм хамт цуг яваагүй л бол хинч тэр талаар бол мэдэх ёсгүй байхгүй шүү. Тэгж яхад яасан? Мэдсэн л байдаг байхгүй тий? Тий шүү. Миний цэлээч хилээч. Бөөс би хэлэхгүй бүгд мэдчихсэн шүү дээ. Одоо улаан сайн ингэж мэдчихсэн. Тэгэл одоо зарим нэг ингэж нэм тэмдгийн хаа хамаагүй солонгосын эрүүл мэндийн сайд мэд бол чи юу ч болсон ч гэнэ. Бас арай юу. Цаанаас нь солонгосчуу цаанаас нь ингэж бас яасан юм аа. Нэрийн ингэ тамилсан юм аа нэтригээд л бас. Солонгосчуудны хаа байсан Монголын одоо нэг олны танилцуудыг мэдхгүй шүү дээ. Юугаа мэдтгийг хэлэхэр. Тийш мэдээ угаасаа энэ чинь бүх ингэ санаатаа явуулгууд шүү дээ. Ер нь аль тийш дээ. Манай монголчууд угаасаа мэдчихэл аа. Энд дууд ихтэй өмнөх гоор нэг цартансан газар маачих шиг болсон. Тэр үнэхээр. Цартансан газар маачих юмс тоо. Амар гоё орж ирж шүү дээ. Бүр үнэхээр ингэ сэтгэл бүр ингэ нэг бахархах юм бүр ингэ сэтгэл хөдлөл бүр амар гоё. Тэгээ одоо манай монголын залуучууд одоо бүгдэр сонсох хэрэгтэй. Нэг ч хэлтгүй тий. Тий. Бүгд сонсох хэрэгтэй заа шүү. Тэгээ манай жи ах болохоор нэг амар юм сонгол монголтой холбогдлоо юм хийдгүү шүү дээ. Тэгэхэд одоо чи хиймээр байгаа байхгүй. Яг ингэж хийх байхгүй. Тэг би нэг амар нэг эрт хүлээж исэн. Эрт хүлээгээд л жоохон юм хийдгүү болохоор сэтгэл жоохон гонцгор яваад байдаг байсан аахгүй юу? Дандаа л намайг тийч юм аа гэж. Тэг дандаа л өөрөө л ингэж тийгтэй болохоор нэг гоё хүлээж авдаг байсан. Тэгтээ одоо л гоё амар гоё орж ирлээ ёо. За өршлөж үү? Одоо үнэхээр нэрээ оо юм тэр аим хэцүү байна амьдрал үнэхээр хэцүү байна бүх ширэн дээр хамаг амьдрал яриад байна. Тэгээд одоо үс амар үнэтэй байна шүү дээ юм бол амар үнэтэй байна цалин бол маш бага байна тийм үс уул нь хүн болгоно л мэдчихэж байгаа шүү дээ тэгээд ингээд бүх дуугаар гэхдээ ингээд нэмж байгаа хөө манай одоо монголчуудын амар даралж чадчих байгаа хөө яагаад гэсэн чинь бүгдээрээ өөртөө одоо шилхэн бол гараа чихсэ гэхээр чинь одоо яг өнөөдөр ажиллаж авчууд одоо хийзэнгээ төлчихдөг зээлээ төлчихдөг
Тэгэл яг ингээд ардуулчихж байгаа байхгүй. Тэгэл ингээд бид нэр ингээд хөгжмөр ээж бас ингээд амар гой хөгжөөл ингээд янз бүрийн сураал хэлбээ сураал амар гой орноор аялж маяллаа чинь ингээд явмаар байна. Таач амьдралаа тань нухлуулж чадахгүй байгаа байхгүй. Бид нэр үнэхээр ямарч боломж алга. Үнэхээр хөгжмөр энэ гэсэн ч нэрээ ёо лизэн төлөхөөс өөр ямар ч боломж алга нэрээ. Үнэхээр ингээд амар гой ингээд бусад орны залуучууд шиг ингээд зөвхөн сурахын тулд ингээд өөрийнхөө өөртөө хөгжүүлэх юм бол ингээд ус орно ингээд цаанаас амар гой ингээд дэмжиж өгдөг баймир байгаа байхгүй юу. Тэгэхээр чи бид нэр чи ингээд үнэхээр хөрхий бор зүрхээрээ л ингээд явж байгаа байхгүй юу. Өмчгөрөөр харин. Тэгэл бидний нэр одоо болсон нь биш шүү дээ тий. Эсэж яах гэсэн шүү дээ. Хамууда аваад талбай дээр зогсхоо гэж тэр талын хоёр хаман битүүр байна. Тэр бол зогсноо. Гэтэ амар гоё огшааж өч чадлаа тий. Тэгэл яг дуурах хэстэй хүн нь бол угаасаа урлаг дотроос бол хамгийн хатуу хөвтэй гоё өгнүүдийг ингэж онж гаргаж ирдэг гэж дээ шүү дээ тий. Тэр өг мөгөөч гэсэн амар гоё. Үнэхээр ингэж бүх залуучууд сонсоод үнэхээр ёо ингэж нэрээ тий. Нүдийн бүгд мэддэг хэрнээ тий бүгд хэлж чадахгүй ингээл чигсэл чиглаа чигсч чаддаггүй ингээл амар хэцүү байдал байгаа шүү дээ. Ер нь бол одоо ер нь дуугарч хөдлөх цаг болсон. Тэстэй гоё дуу болжээ. За миний зөв гоё мэрч би бас нэг зарын чанартай нэг юм хэлнэ. Тэгрээ. Тэгээд одоо хдүүлээ аа нүдээр. Гэтэ энэ дижиний гэдэг ямар гоё юм тий. Яг ингээл нүг яг ингээл дооных нь өвлөлт темп мэмбэн дээр 8 гой орж ирж мөрөөл эдгээр таньдлаа. Энэ үнэхээр би ийм хуваарь ийм бас iPad Air 5 зардаг бичлэг YouTube бодсон дээр бичлэг тавьсан байгаа юм. iPad Air 4-ийн бичлэг байгаа. Тэр 2 жилийн өмнөх бичлэг. Энэ болохоор 2022 оны загвар. Сая гарсан загвар iPad Air 5 гэдэг загвар байгаа. Тэгээ би энэ iPad Air 5 дээр бас хавийг амьдрахгүй л. Хавийг зарж юу яадаг? Зардаг, худалдаалдаг. Тэгээд авсан хүмүүстэй болохоор бичлэгнэр гарч байгаа постэр дизайн хэрхэн хийх вэ? Видео монтажийг яаж хийх вэ? Тэгээд номны их бэлтгэл яаж хийх вэ? Жижиг хэмжээний анимашн яаж хийх вэ гэсэн хичээлүүдийг үн төлбөргүй орно. Тэгээд тэтгэр хичээлүүдийг үн төлбөртэй аппликейшнэр хийдэг. Манай найз савар амар найдвартай. Америкаас оруулж ирдэг баталгаатай. Тэгээ төлбөртэй аппликейшнийг суулгаж өгөөд хичээлийг юм заагаад өгдөг аа шүү. Баталгаатай байх шүү. Тийхүү энэ пад чи аим хүний амьдрал хэрэгтэй юм билээ мөн. Үнэхээр бүр аим гоо энэ бол аим гоё өнгө уустай чи билээ. Гоё юм. Үнэхээр энэ юунд дээр нэг сайн харагдахгүй наа. Аа жоохон гэхээр харагдсан. Тэгтээ тэгтээ гоё харагдаж байна. Өөс аим найдвартай шүү. Маа найзаас аваарэ. За тийм ээ. За. Тэгээд үнэхээр гоё туул чи. Үнэхээр хүлээлтээс давсан дуу байна. Тэгээд сайн хөл. Би яг ийм ингээл дуу аа. Ойгүй болж байгаа юм гэсэн. Тий, би угаасаа ийм амар хүрсэн. Тэгээд нэг шалтар болдор нэг л нэг юм түүний. Намаа ингэснэс ингээд хар нь жоохон гонцгор эдгээс ахгүй юу. Тэгээд нэг амар их юм хүлээгээд нэг үнэхээр хөдөлгөлтөөс давсан амар гоё дуу болсон байна. Тэгээд одоо бүгд сонсоосай. Бүгдээрээ шир хийгээд бүгдээрээ сонсороо айл гэж хэлээ да. Тэгээд угаасаа ингээд энэ уус сором гэчихнэ. Эзэн болохгүй бол үр яах юм. Одоо нэрэн гэсэн бид нар одоо жоохон бас бас босон жиш юм. Гэтэл бид нар бас одоо ингэ юм хийхгүй л болоо шүү дээ тий. Их их нь бүгд ирэнг гадагшаа явчих гэдэг тий тий шүү дээ. Уу амьдрал тэгэл одоо энд үлдчихэж байгаа нь жоохон хөвтүүд их хөшнөс тоо. Тий яг үнэ. Тэгэл бид нар нөгөө нэг халамжаа аваад одоо ингэмээр байна. Одоо энэ уус төрөхнийг одоо жоохон залуучууд болгоод нэг гоё юм хиймээр байна. Тэгээ уус орныхаа төлөө ирээдүйн төлөө тий ямар юм хийх хэрэгтэй. Тэгвэл одоо дандаа эмээ өвнөр төвсөн хурлын гişүүдэд одоо тэгээд байна. Тэгээл дандаа идэж уусан яасан ч идэж ууж хандгүй юм. Тийм тэгээд нөгөө нэг жүжигч ах хэлчихсэн шүү дээ. Соёл урлагийн их сургууль одоо ингээ урлагийн Монгол улс дотор урлагийн сургуулиуд их жил 100,000 хүүхд хэсэж байна. Гэтэл шинжлэх ухаан техникийн их сургууль тий. Одоо нөгөө тийм боловсралт одоо нөгөө тиймэрхүү сургуулиуд их жилд одоо нэг ихтэй хүүхд хэсэж байна. Амар хэцэлтэй. Тэр чимээс улсын бодлого бороо гэсэн. Одоо ингээ баян л янзэн дээр аллий шоу, voice mail гэх юм яваад харж хүүхдүүлж чинь тий. Зөвхөн нөгөө нэг энэ өсвөр насны хүүхдүүд чинь тийм л гоё юм бах та гэж бодоод байгаа хгүй юу. Тин чи одоо ингээл ангаах мангаах одоо тий ингээд одоо IT MIT гэж зөндөө ингээд юунууд байна шүү дээ. Тэгэл дээр үуч болохоор жоохон бахад нөгөө Robocon гэдэг амин гоё тийм тэмцэн болдог ус. Чи бас нөгөө нэг хүүхдийн оюун ухаанд амин нөлөөлсөн тэгэл техник технологид суралцсан жижиг хэмжээний компьютерийг өөрсдөө хийдэг болол тэгэл тиймэрхүү биш. Одоо урлаг соёл шүү дээ. Одтой бүжиглээ. Яг түүн шиг гэж тийм тий одоо ингээд
зурагтаар болохоор ингэмээр гахгүй. Одоо нөгөө нэг бүх шинжлэх ухаануудыг ингэ сурталчилсан амар гоё илэрхийлсэн тий. Хүүхдүүдээ одоо өсвөр насны одоо дүнгүйч ингэ их сургуульд ингэ орох ч байгаа хүүхдүүдээ ингэ сонирхлыг төрүүлсэн юм гоё нэвтрүүлгүүд бас хиймээр байна. Тэгэхгүй бол дандаа л юм дууралсан бүжгэлсэн юм байхаар ч одоо яах юм. Энэ уус орон ч одоо хин одоо юм авч явах юм. Одоо энэ нарийн нарийн мэрэгчлүүд байна шүү дээ одоо тий. Тэгэл тиймэрс нь альсгүй бол уул мэрэгчл бүхэн сайхан шүү дээ. Заавал дуучин түгшин байхаар гоё гэж юм байхгүй шүү дээ өмнөдөө шүү дээ миний найз ямар ухаантай байж дээ үс өмнө мэрэгжил ихтэй сайхан тэр амар гоё чадварлыг эзэмшээд тий хангалттай цалин малингийн өгчдөг бол чи хүмүүс хийн шүү дээ тий цалин бас манай Монголын нөхцөлд бас маш баг байхгүй тий одоо ингээд улсад амар хэрэгтэй эрэлттэй хэрэгтэй байгаа мэрэгжил дээр цалин харамгүй хэрэгтэй тэрийг ингээд зарлаад тий одоо ингээд ийм мэрэгжлийн хүүхдүүдийг ч юм уу сургаад авна ийм сургуулиуд төгсөж байгаа хүүхдүүд ингээд ажиллаж өндөр цалинтай байлантай усад ажиллаулна ажиллаулна хүн дуртай л орно шүү дээ ямар ч ийм юу мэддэг хүүхгүй байхгүй тийм бас одоо бид нар нэрийг ихтэй нэр уус орны хөдлөөр бас жоохон бодох хэрэгтэй юм хийм байна одоо уус орн тий яаж та за уус орн гээд гайг бол бид нар амьдлсан нэг гайг бол шүү дээ хаа гэсэн гадаад хүмүүс ингээд гадаад очивол нахар ажил хийх үсэх юм би тиймээсээ их орондоо сайхан амьдрмаар байна шүү дээ. Үр хөвгдөд гаргаад аз жаргалтай гэр бүл болоод амьдрмаар байна шүү дээ. Тийм. Тэгээд чи одоо ингэж болчихлоо. За өнөөдөр үнгийн гой дуун дээр хийлээ. Тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Бай. Гой комментод бичээрэй манахан.